За өнөөдөр манай улсад мөн л коронавирусын халдвар шинэ тохиолдол илэрсэнгүй. Харин дахин нэг хүн эдгэрч эмнэлгээс гарч байна. За дэлхийд дахин тэр дундаа бүгд найрамдах Солонгос улсад халдварын тохиолдол нэмэгдэж, за 20 цэрийн дэглэмийг чангатгаж эхлэдэг байна. За мөн дэлхийд дахинд сургууль цэцэрлэг хэлсэнтэй холбоотойгоор коронавирусын халдварын тохиолдол нэмэгдэж байна. Манай улсад 8-р сарын 24-ний байдлаар 399 хүнд шинжилгээ хийхэд коронавирусын халдвар бүртгэгдсэнгүй. Харин нэг хүн нэмж эдгэрлээ. За ингэснээр манай улсын нийт халдвар авсан 299 тохиолдлын 289 нь буюу 96.9% нь эдгэрээд байна. За харин дэлхийд дахин манай иргэд олноор байдаг бүгд найрамдах Солонгос улсын Сөүл хотын хойд хэсэгт орших Саран Жилийн сүм болон хотын төвд жагсаал хийсэн иргэдтэй холбоотойгоор шинээр 397 тохиолдол бүртгэгдээд байна. Тус улсад ийхүү халдварын тохиолдол өсөж байгаа учраас засгийн газраас нь хязгаарлалтын дэглэмийг 2-р зэрэгт шилжүүлжээ. За энэ хүрээнд нийтийн тээвэрт явахдаа заавал гар аваачгч хэрэглэх, олон нийтийн газар гар утсаар ярихгүй байх, амны хаалт зөөхгүй байгаа иргэдийг мэдээлдэг болох арга хэмжээг авч байна. Зарим бусад улс орнд хичээлийн шинэ жил эхэлж байгаатай холбоотойгоор халдварын тохиолдол нэмэгдэж байна. Тухайлх юм бол Америкийн нэгдсэн улсын Алабама, Зүүн Каролинагийн их сургууль танхимын хэлбэрээр хичээлээд хоёрхан одоо 7 хоног байгаа. Гэтэл энэ 2-7 хоногийн хугацаанд бол одоо коронавирусын халдвар бол эрс оюутнуудын дунд бол эрс нэмэгдсэн байна. Ийм учраас коронавирус халдвараас урьдчилан сэргийлэх зөвлөмж зөвлөгөөнийг дагах энэ одоо хэрэгжилтийг хангах, мөрдүүлэх талаар олон одоо их сургуулиуд бол цагдаагийн газартаа бол хамтран одоо хяналт тавьж ирсэн байна. Хэрвээ ямар нэгэн хэмжээгээр дүрм журмаа зөрсөн одоо хүмүүс сургуулиас хөөх, хасах зэрэг гихмичлэн одоо арга хэмжээнүүдийг бол авч байгаа юм байна. За манай улсдаа хичээлийн шинэ жил хэдхэн өдрийн дараа эхлэнэ. Иймээс үүнтэй холбоотойгоор бэлтгэлийг хангаж ажиллаж байна. Тухайлбал ихтэй сургуулиудын бэлэн байдлыг хэрхэн хангаж байгаа талаар өнөөдөр мэдээлэл өглөө. Олон улсын туршлага өөр орны онцлог нөхцөл байдлыг харгалзан ихтэй сургууль коллежийн лекцийг энэ оны 9 сарын 1-ээс цахимаар эхлүүлнэ. За 20 оны 10 сарын 5-ны өдрөөс танхимаар буюу семинар лабораторийн хичээлийг эхлүүлэхээр бид бэлтгэл ажлыг хангалаа. Ихтэй сургууль коллежийн онлайн хичээл лекцийг 100% танхимын хэлбрээр оюутнд хүргэж, танхимын багтаамжаас нь хамааран семинар лаборатори хэрэглэх хичээлийг 20-40 хүртэлх оюутантай явуулахар зохион байгууллаа. Сургуулиас лекцийн хичээлийн сургалтын хөтөлбөрийг агуулгыг орхигдуулахгүй оюутан сурагчдад ойлгомжтой байлгах анхаарч цахим контент бэлтгэх студ тоног төхөөрөмжийн бэлтгэл сургалтын үйл ажиллагааг явуулна. За түүнчлэн нийслэлд ихтэй сургуулийн 51 дотор байранд 11 мянган оюутныг авахар бэлтгэлээ хангажээ. За гэхдээ оюутнуудыг 10-р сарын 1-ээс 5-ны хооронд дотор байранд хүлээж авах юм байна.